Улсын хурлын дарга, улсын хурлын эрх эмгшүүдээ. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл 21-22 оны төсвийн төсөөллийн тухай хууль Улсын хурлын 2019 оны 5-р сарын 30-ны өдрийн уралдаанаар баталж Улсын хурлын 2019 оны 11-р сарын 13-ны өдрийн уралдаанаар тус хууль өөрчлөлт оруулсан. Үүх хуулиар Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл тэнцвэржүүлсэн орлогын хэмжээг 11,80,797.8 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 29%, нэгдсэн төсвийн нийт зардлагын дээд хэмжээг 13,80,872.6 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 34.1%, нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл 2,80,74.7 тэрбум төгрөгийн алдагдaltaа буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 5.1% байхаар тусгагдсан. Коронавирус халдварын цар тахал дэлхийн нийтийг хамарч улс орнуудын нийгмийн эдийн засгийн урдчлалтын тооцоог их хэмжээний хохирол учруулж улмаар улс орнуудын эдийн засаг 2020 оны эхний хагас жилд огцон буурч байна. Тухайлбал Америк нэгдсэн улсын эдийн засаг 32.9%, Японы эдийн засаг 27.8%, Их Британий эдийн засаг 20.4%, Европ улсын эдийн засаг 12.1%, 2022 оны 2-р улирал тус тус буурсан үзүүлэлттэй байна. Монгол улсын эдийн засгийн өсөлт энэ оны 2-р улиралд 9.7% буураад байгаа ба үүнд уулын урхаан салбарын экспорт олборлолт заарсан. Хөл хориотой холбогдуулан худалдаа үйлчлэгээний салбарын борлуулалт буурсан голлон нөлөөсөн байна. Иймд Монгол улсын засгийн газраас эдийн засгийг идэвхжүүлэх, иргэд аж ахуйн нэгжийг дэмжих, цар тахлын эрсдлээс урьдчилан сэргийлж бэлэн байдлыг хангах, экспортыг далаастай нэмэгдүүлэх зэрэг арга хэмжээнүүдийг онд улс дүржлүүлэн хэрэгжүүлэхээр төлөвлөн ажиллаж байна. Үүний улмаас Монгол Улсын 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл боловсруулах үед тооцсон эрдэс баялагын бүтээгдэхүүний үн хэмжээ, төсвийн хүрээний мэдэгдэл тусгацсан макро эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд, ялангуяа дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ буурхаар байгаа нь дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдэл тусгацсан төсвийн үндсэн үзүүлэлтүүдийн хэмжээг өөрчлөх зайлшгүй шаардлага бий болгож байгаа тул Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл 21-22 оны төсвийн төсөөллийн тухай хууль заасан эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдийг өөрчлөн тусгалаа. Улсын хурлын дарга, улсын хурлын эрх эмгшүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл 21-22 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрж өгөх үсэ. За, төсвийн талаарх төсвийн байгуулалтын саналд үлдээх